сургаалын хичээл орж байна гинэ. Багш гигантэн. Одоо би та бүхэн дэлхийн хамгийн анхны хүн яаж үүссэн тухай ярьж өгье. Харин Вовка. Гүй гигантэн, гурав дахь хүн хэрхэн үүссэн талаар л яриад өг. Тэгвэл та энэ уургыг ав. Танд яг тохирно. Тэгээд бас энэ дамар та нуурын гол руу явж загас орой сайн да. Тэгэхээр танд сайн чанарын зав хэрэгтэй. Энэ завил хамгийн сайн зав да. Мотор нь ажиллагаа сайтай, найдвартай. Та ямар мишээтэй байлаа гэхэд жигүүлээтэй. Өө жигүүлээ дээр энэ завыг ачна гэж байхгүй. Тэгээд ч завыг тусгай чиргүүл дээр очиж зүгээр эдгийг. Тэгэхээр та манахаас нэг чиргүүлтэй джип ав. Алийг нь авах уу? Ландо, Nissan уу? За Ландон дээр үсттэй. За за бүгдийг мэтлээ шүү. За бичүүлээ бичүүл. За 62 мянган доллар. Үйлчлүүлэгчийг явсны дараа босс түүнийг магтлаа. Их сайн байна. Загасны дэгэнээс эхэлсэн гэхэд их сайн. Уг нь саяны хүн их нэртэй ариун цэрийн хэрэгсэл авах гэж орж ирсэн юм л да. Тэгэхээр нь би тэгвэл та гэртээ хэд хоног юугаа хийдгийг загсанд яваач гэд дэгээ үзүүлсэн юм.